Сайн бацхан үзэгчдээ за энэ удаагийн бичлэгэндээ би яаж хумсаа гэл будгаар буддгийг үзүүлэх гэсэн юм аа. Тэгээ би ер нь бол хумс хийж эхэлснээс хойш өөрийнхөө хумсыг байнгын жил будгаар буддаг байгаа. Тэгээ ерөнхийдөө бол гэртээ буддаг. Тэгээд зөндөө олон хүмүүс яаж хийдгээ үзүүлээ чи ямар бүтээгдэхүүн хэрэглэдэг юм бэ гэж асуусан учраас бичлэгэн дээрээ үзүүлэе гэж бодсон юм. Би өнөөдөр ийм За би энэ цагаан будгаар өнөөдөр будаж та нарт үзүүлнэ. Яг тэгэхээр ийм цайвар сүүн өнгөнүүд их будахад хэцүү байдгийн. Би энэний өмнө нэг улаан хүрэн өнгөөр будцсан байсан. Бараг 3-7 хоног тэр будагтайгаа явсан байгаа. Тэгээд будалтаа эхлэхээс өмнө би улаан хүрэн будгаа эхлээд арилгана. Тэгээд энэ миний өнөөдөр хэрэглэх бүтээгдэхүүнүүд байна. Бага будгаа арилгахдаа би 100% ацтон хэрэглэдэг байгаа. Тэгээд ийм мөнгөлөг цаас хөвөн тэгээ бас хуурайгаар За эхлээд хуурайгаар будагныхаа талыг дээрээс нь сайн авч өгөөд тэгээд хөвөнгөө гоё нимгэн байх тусмаа сайн яагаад тэгэхээр их том том хөвөнгөөр боох юм бол хөвөн нь өөрөө адтаноо шингээгээд авчдаг учраас аль болох бага нимгэн хөвөн хэрэглээрэй тэгээд 100% адтан байвал их сайн шүү. Ер нь жирийн будаг арилгагчуд бол 100% адтан биш байдаг. Ер нь 40-50% та байдаг. Тийм учраас их уддаг. Тэгээд бас удаан одоо юм тэтээсэн ч гэсэн сайн арилдаггүй. Тэгэхээр 100% адтан байвал маш хурдан 10-15 минут байхтал болно. Тэгээд ерөнхийдөө бол би өөрөө гараа ингээд мөнгөлөг цаасаар бодог байгаа. За мөнгөлөг цаас нь ямар учиртай бэ гэхээр адтай ноо хурдан ууршуулахгүй тулд мөнгөлөг цаасаар боож өгд юм аа. За тэгээд 10-15 минут хүлээж авах хоорондоо би танарт өнөөдөр ерөнхийдөө хэрэглэх гол бүтээгдэхүүнүүдээ үзүүлье. За би бол 100% адтон, 100% спирт. За тэгээд энэ миний хамгийн хэрэглэх дуртай суур бас топ коатнууд байгаа. Ер нь хая мат топ коатас хэрэглэдэг. Тэгээ ер нь желиш брэндэд их дуртай яагаад тэгэхээр чанар сайтай будаг удаан тогтдог бусад брэндүүдтэй холж бас болдог учраас тэгээд гэрлийн хувьд бол би энэ OPI-ийн хар өнгөтэй гэрэл хэрэглэдэг. Гэрэл нь UVA гэрэл биш LED гэрэл учраас арьсанд ямар нэгэн одоо муу нөлөө байхгүй. Ерөнхийдөө 60 секундээр би будагаа хатаадаг байгаа. За тэгээд энэ бол би өмнөх будгаа хуулж авсны дараа байна. Ерөнхийдөө маха би цааш нь сайн түлхээд тэгээд хэлбрээ одоо хүссэн хэлбрээ гаргаж болно. Зарим хүмүүс арай дугуй, зарим хүмүүс дөрвөлжин засах туртай. Би бол яг энэ бичлэгэнд бол дөрвөлжин засж гин. Тэгээд өөртөө таалагдах хэлбрээрээ засж өгч болно. За тэгээд би ийм хумс өнгөлдөг одоо юу гэх юм бэ? Хуурай гэх юм уу? Энэнгээр би хумсныхаа деталыг сайн гүлгэр болгож өгж байгаа. Хит их чанга бас үрэх димээ. Би айгу зөөлхөн зөөлхөн үрж өгж байгаа. Арьсан дээр үлдсэн өмнөх одоо будаг ч юм уу эсвэл овон тавон юмнуудыг бүгдийн сайхан гүлгэр болгаад. За тэгээд одоо харж байгаа миний янзлсан, цэвэрлсэн хуруу, цэвэрлээгүй байгаа хуруунууд хоорондоо хялгаатайгаад ерөнхийдөө бол ийм таны баруун гар талд байгаа шиг харагдах ёстой. Маш их гоё гүлгөр илүүд том мах байхгүй. Хэрэ хажуугаар махнуудыг авж өгч болохоор байвал авж өгч болно. Хэрэ авах мах байхгүй бол авах шаардлагагүй. Тэгээ ерөнхийдөө бол хумсаа маш гоё цэвэрхэн зарим хүний хумсан дээр их арьс ургадаг байгаа. Тэр арьсны ч гэсэн сайн арилгаж өгөх хэрэгтэй. За тэгээд одоо хумсаа будахад бэлэн боллоо гэж үзэх юм бол цэвэрлэгээний ажил байгаа. Би ерөнхийдөө гэртээ явах үедээ бол ийм хөвөнтэй модоор сайн хумсаа одоо хуурай болгож өгдөг. Хумс хуурай байх тусмаа будаг удаан тогтдог байгаа. Тийм болохоор хумсаа будахаас өмнө гараа угаах ч юм уу эсвэл ус ямар нэгэн ус тосонд хүрхгүй байх юм бол будаг сайн удаан тогтдөн шүү. За тэгээ тэрний дараа энэ Band-Aid гэж нэрлэдэг OPI-ийн бүтээгдэхүүн. Энэ бол одоо нэг хэсэндээ спирт гэж хэлж болно. Арьс хумсан дээр үлдсэн илүү тос одоо юу гэдгийг үлддэгдлийг маш сайн арилгаж өгдөг юм хуурай ашуулагч байгаа.
За гэрийн нөхцөлд хийж байгаа үед бол заавал ийм бондид хэрэглэх шаардлагагүй. Яг нь биел будга удаан тогтоохын тулд том сайсаа хуурай болохын тулд ингэж илүү юм хэрэглэж байгаа маа. За тэгээд шууд base coat-д орно. Base гэдэг нь бол суур гэсэн утгатай байгаа. За эхлээд суураа тавьж ийж будагсан удаан тогтно. Тэгээд жирийн суур гэлэн суур гэж хоёр өөр формулатай байдаг. Тийм болохоор ихэнх хүмүүс надаас асууж ирсэн нь жирийн бейс хэрглэж болох уу гэж ясан. Жирийн бейс бол энэ гэрэлний доор бол хатахгүй. Тэгэхээр гэлэн суур гэж тустай байдаг. Тэрийг хэрэглэх нь зүгээр. За суура тавихдаа маш гоё жигтгэн нэмгэн тэгээд хоёр талд нь сайн хүргээд бас умсныхаа үзүүрт сайн хүргэж будаарай. Тэгэхгүй бол заримдаа будагнууд агших магадлалтай байдаг. За тэгээд суура тавьсан бол гэрэлнийхаа доор 1 минут сайн хатааж өгөх хэрэгтэй. За өнөөдрийн хэрэглэх будаг маань OPI-ийн Funny Bunny тэгээд бас When Monkey Flies гэсэн бас сатанг байгаа. Тэгээд намайг бас хүмүүс хоёр өөр брэнд холж хэрэглэж байна болж байгаа мó гэж бас бодож магадгүй. Ер нь гэлэн будаг л болвол ер нь брэндүүд холход зүгээр. Хамгийн гол нь жирийн будаг, гэлэн будаг хоёрыг л холж болохгүй гэсэн үг байгаа. За мөн адилхан нэг давхар будаг яваад гэрлэн дороо дахиад хоёр дахь давхаргаа явчаад дахиад гэрлэндээ 1 минут хатаах байгаа. За тэгээ би ихэнх хуруун дээрээ бас ядам хуруун дээрээ энэ гоё алтан өнгөтэй саа бас нэмж өгж байгаа. Одоо хоёр давхар будаг явцсан учраас дээр нь хүссэн дизайна хийгээд дизайна хийхдээ бас гэлэн будагаар хийгээд тэгээд дээрэс нь топ кото тавина. За энэ топ кот бол маш будагийг удаан тогтоодог сайн топ кот байгаа. За топо бас адилхан үзүүр хүртэл нь сайн явж өгөх хэрэгтэй. За мөн адилхан хамгийн сүүлийн удаа дахиад 1 минут хатаана. Тэгээд хатааж гарч ирснийхэн дараа будагч нь яг 100% хатцсан гэсэн үг биш. Энэ 100% спирт дээрээ хөвөнд сайн шингээж агаад арчиж өгнө. Энийн учир нь юу вэ гэхээр гэрлний дараа гарч ирсэн ч гэсэн будагч нь ингээд наалдангтай байдаг. Тэр наалдангийн бүгднгийг аваад шууд 1 секундын дотор хатааж өгж байгаа. Яг 100% бүрэн гүцэд хатааж өгж байгаа. Өгж байгаа маа. Тийм болохоор ер нь 70-100% цэвэр спирт хэрэглэх зүгээр. За ингэсний дараа шууд гараараа хурж болно, юмд цохиж болно. Будаг бол яах чгүй сайн атсан байгаа. За тэгээд ер нь гэлэн будаар бодож хахад хажуугарах махны хуурай ашдаг. Тийм учраас баг зэргийн тос зөрхөж өгсөн. За ерөнхийдөө бол хоёр гараа ингээд будаа дуусчихлаа. Би баруун гараа будахдаа зүүн гараараа будаад сурчихсан. Яг нь эхлээд хийж байгаа хүмүүст бол жоохон хэцүү байж магадгүй. Гэхдээ байнгын хумсаа будаад ахын бол сурчнаа санаа зовлтгүй. Тэгээд энэ бичлэгийг үзсэнд маш их баярлалаа. Дараагийн бичлэгэндээ дахин уулзъя. Баяртай.